Манай нэр төр ертөнцийн амьдрал төрөмсөн агуулгын санаачлан хэрэгжүүлж байгаа байгаль эрхлийг аврах Тэнгэрлэг аян энэ жил дөрөв дэх жилдээ үйл ажиллагаагаа үргэлжлүүлэн явуулж байна. Бид энэ аяны хүрээнд мод тарихаас гадна хүмүүнлэгийн сайн дурын нэлээд олон ажлуудыг зохион байгуулсаар ирсэн. Энэ удаад бид олуулаа хөгжил төрөмс байгууллагатай хамтраад олуулаа бэлэг тараацахар аянг Монгол орон дээр өрнүүлж байна. Аян маань 12 сарын 1-ээс 25-ны хугацаанд үргэлжлэх юм. Бидний хэрэгжүүлж байгаа олуулаа бэлэг тараацах энэ аянд нэгдснээрээ нийгмийн халамж шаардлагатай байгаа эмзэг бүлгийн хүүхдүүдийг баярлахаас гадна 31 өдөр хамгийн их ачаалалтай ажилладаг төрийн албан хаагчдаа сэтгэл санааг нь дэмжиж тэднийг бас урамшуулж байгаа сайн дурын нэгсэн сэтгэлийн аян юм шүү. Энэ аяныг ойлгоод тэгээ бүгдээрээ олуулаа нэгдэж энэ аянд бэлэг тараах үйл ажиллагаанд оролцохыг уриалж байна. За.